Энэ бид нэг зүйл жоохон анхаарахгүй бол сүүлийн үед одоо энэ их хурлд хандж байгаа засгийн газрын хандлага бол бас сонирхол болчиход байна. Энэ уг нь бол хуулиараа сайд хариулчих хэрэгтэй юм шиг байна. Тэгээ одоо ингээд газрын дарга нар орж ирээс суудаг болсон. Тэгээ сүүлийн үед харахад бол одоо ер нь тэгээ их хурлаас зарим нь явж эхэлж байна шүү дээ. Энэ олон жилийн хугацаанд бид нараас их хурлынхаа гол эрх мэдлүүдийг алдаж мүлжиж тэгээ одоо шалтан гуйтай үлдсэний шинж бол одоо харагдаж эхэлж байна, илэрж эхэлж байна. Тэгээ энэ хуулийн төслийг хэлчихтээ одоо адаглаа дэд сайдын гэж гуйдаг юм уу? Тэгээ энэ яамаар юм бэ? Ингээд их хурлаа ерөөсөө одоо хүндэтгэхэ болилоо. Тэгээ бид нар энэ дээр жоох анхааралтай хандахгүй бол болохгүй. Тэд тусмаа өөрөө засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн сайд байж ингээд орж ирэхгүй гэж болохгүй шүү дээ. Тэгээ чухал хууль зээл гэдэг чинь буцаа төлөгдөн. Бид ойлгож байна. Саяхан л одоо сайд маань бол төсвийн алдагдлыг ер нь зээл авахгүй санхүүжүүлэх юм яриад явждаг байсан хүн одоо ингээд зээлээ шийдчихэд өөрөө жирэхгүй гэж болохгүй. Тийм учраас энэ зээлийн асуудал дээр бол сайд нар өөрсдөө байж хагаад тэр хэрхэн зүйтэн болох гэж үзэн. Ялангуяа зээлийн асуудал бол сүүлийн үед сэтгэл зовоож эхэлж байна шүү дээ. Одоо бол дотоодын нийт хөдөлгөөний 56% хүрсэн байна. За, ирэх онд бол энэ төсвийн алдагдлын өгсний дараа 62% хүрнэ. Далынхаа босгоро дөхчөөд яваад байгаа байхгүй да. Гэхдээ би та нарын оруулж ирж байгаа зэйл хөнгөлтэй нөхцөлтэй ойлгож байна. Гэхдээ энийгэ тайлбарладаг магадгүй гишүүд одоо энэ өрийн дарамтын асуудал, өрийн асуудлуудаар та бүдээс асуулт асууж магадгүй шүү дээ. Тэгэхээр энэнд бол газрын дарга хариулах нь бол зөвшгүй маа. Өр зээлийн асуудлаар бол. Тийм учраас энэ сайдын мэлцүүлжгаад энэ зээлийн асуудлыг яриул яасан бэ? Их хурлын дарга ер нь жоохон тэгж хандахгүй бол энэ их хурлд хандж байгаа хандлагууд бол ер нь сөүл үед бол маш доош орсон ийм төлөв байдал бол ажиглагдаж байна. Тэр нь оюутны сай цаашдаа засгийн газрын гишүүд хилцүүлж байгаа асуудлын үед заавал бүрэн байж оролцож явахыг Сарангэрэл сайд байна. Бусад сайдууд анхааруулж нэг авч хэлцэр. Цаашдаа бол шууд хойшлуулаа явж. Хоёрдугаар Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдал өр төлбөртэй холбоотой асуудлаар хаалт авралтаа хийх гэсэн санал Норвегийн Алтан үе гишүүд өрөөсөн. Засгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөл рүү бичиг явуулсан байгаа. Ирэх 5 дахь өдрийн мэдээллийн цагаар хууль зүйн хувьд бол хэлцэх болцоотой гэж хуулийн лавлагааг улсын хурлын таман газраас өгсөн. Тэгэхээр ирэх 5 дахь өдөр хэлцэхэд зөвлөж дүн. Тэгэхээр ирэх 5 дахь өдөр чинь маргааш хэлцэхэд зөвлөж дүн. Дээр харин өр эдийн засгийн холбоотой мэдээллийг бэлтгэж хугацааны хувьд шахав. Хэрэв алтан гүшүү хугацаа жоохон 50 үгийг бол дараагийн 7 оны 5 дахь өдөр гэхээр 2 7 оны дараа болох юм лээ. За. А зээл хэлцээр бол тэгнэ энэ юу юм бэ? Энэ яг ковид цар тахалтай холбоотой яаралтай зээл хэлцээрүүд байгаа учраас сонирхон батлах шаардлагатай юм байна. За, оюу эрдэнэ сайд. Усан намсраа оюу эрдэнэ сайд. Саяны асуултанд хариул. За, шүүмжлэлийг хүлээж авчинаа. Бид нар анхаарч ажиллаж байгаа, байнга анхааруулж байгаа. Тэг сангийн сайдтай сая би утсаар холбогдлоо. Сангийн аман дээр бас нэг гадны уулзалтаа байгаад нааша гарч байгаа юм байна. 2 3 4 бүгдээрээ зөвлөлийн хэлцээртэй холбоотой асуудал учраас одоо нэг 10 орчим минутын дараа сангийн сайд ороод ирчих юм байна. Тэгэхээр ерөнхий болон зөвлөлийн одоо зөвлөлтэй холбоотой ерөнхий зарчмуудын хилцүүлэг бол 3 одоо асуудал байгаа учраас асуулт хариултын хангалттай юм боломж байгаа гэж үзээд ерөнхийдөө цаашаа явж байвал яасан бэ гэдэг ийм саналтай байна л да. А 2 мэрэгжлийн газрын дарга нь За сангийн цай дутхгүй уулзалтанд тусаа тахинд орж ирэх юм байна.
За дотгсрын улам дөржийн дотгсрын гүшүү гормын санал хэлнэ. За баярлалаа. Гүшүүдтэй өглөөний мэнд хүргэе. Хөрлөөтер сайд гадны уулзалт байж байгаа одоо гарч ирж байгаа юм байна. 5-10 минутын дараа ирэх юм байна. Тэгм учраас хүлээлгүүгээр дараагийн асуултад ороод ивъя.